Зүгээр ойртож байгаа юм шүү дээ ёо. За, хайлах нь жоохон. Мөрхгүй байгаас дээ. За. За, эхний юм. Хүрхгүй шүү. Энэ юмд хүрхгүй. Зүгээр үнэрч. Тавцна. За, тавцсан. Алтны нөгөө цайн дотор хийгээ ингээ уудаг юм. За, арц. За, эхнийх зүг байлаа. За, дараагийнх. Юу вэ? Үгчээ юу? Биш. Амар хүрхгүй шүү зүгээр өнөрт. Сэнгэн үү? За өнөрт. Үгчээ шиг шүү. За буруу талаа. Юу таагүй шүү. За. Арал. За. За. Окстей. За. Тэй. Батал. Батал курс. Юу? Үнэртэрээ? Сангин эдэв. Бишээ. Таах нөмнийх. Нөгөө улаан өнгөтэй эдэв штэй. За, биш за, таасангүй. За, энэг. Гай байшгүй шүү. Тавцам үү? Тавцам. Хаа мэнэ? Сангин үү? Бишээ, нөгөө тэн. Юу эдэв лээ? Би таач яш бисо хоёрыг алдсан тийм ээ. Тийм. За одоо. Дараагийн юм. За энэ дээр. Хой хой хой. Юу вэ? Үнэртэй ч. Одоо энэ. Оо гойм. Оо гойм нөө. За тэгвэл одоо. Үнэртсэн чи жихэн гоё юм нэ шүү. За хин юу вэ? Охо. Бэрэн татал. Ахас яа үнэрттэй. Бауи. Йоо чаа тийм бай. За нүдэн нэж болно. Юу нэтэс бэ? Миний охин холоо төмс хоёрыг таачдсангүй. Гэхдээ маш амжилттай байлаа. Баяр хүргэе. За одоо очиод өрөргөө явъя. Дараагийн оролцогчдод одоо. Юу вэ? Ясч уу. За. За жоох өргөжлээрэй. За нэг жагтах нь. За. Эхэл хөө. За эхлэе үлээ. За. Билэн үү. За энэ юу вэ? Хой хой барихгүй шүү дээ. Шууд өндөртнө. Аруул аарц. Аруул. За сайн байна. Зия. Басна. Басаа. Йоо. Хадчихлаа. Болохгүй. Энэ тэг өнөрт. Хой ингэж амар хөөх. Энэ юу вэ? Юу вэ? Холоо юм. Холоо юм. Өнөртэй шүү дээ. Өнөртөхгүй. Өнөр. За. За энд хүрхгүйгээр өнөрт. Нэг юмд хүрхэл юм байна шүү дээ.
Юу юм бэ? Юу юм? Яа юм? Юу юм бэ? Баа юм уу? За, баа байла. За. Өгч. Амар нэрч. За. Басна. Батаггүй. Хамстерээ. Чоко пай. Биш үү? Мэдгүй. Юу юм? Да. Ирч нь цаа. Хаюу юм бэ? Пу, юу юм бэ? Басна. Сэний хүнд үгүйс нүгүй юу? Үгүй. За мэдгүй. За. Сонгон юм уу? Сармис юм уу? Дээ баяр үргэ. За. Юу юм бэ? А, хаачин. Дээ. Яса хаахгүй. Ирсэн. Ирсэн. Тэжээ. Ирсэн юм шиг. Амар таглаа. Тэжээ. Битг. Баа юм уу? Юу юм бэ? Болсон уу? Мах юм уу сайн юу юм мэдгүй. Болсон уу те? Аа. За энэ сүлийг. Шингэн юм те? Юу? Мэдгүй. За ястай мэдгүй. За болсон. Юу? Нэтгүй. Наашд. Нэтгүй. За нэ. Юу? За энэ гоймог таасангүй. Цүцгийг таасангүй. Төмсийг таасангүй. Цүцгээсэн биш тийм. Шоколадны кремийг таасангүй. За бусдын таасан. Энэ арцыг таалуу. Таасан. Арцыг таасан. А юу болохоор төмсийг таагаагүй, хулууг таагаагүй.